Je ne sais pas s'il en est de plus blonde, mais de plus belle, il n'en est pas pour moi. Elle est vraiment toute la joie du monde. Ma vie commence dès que je la vois. Et je fais oh, et je fais ah. C'est si bon de partir n'importe où, bras dessus, bras dessous, en chantant des chansons. C'est si bon de se dire des mots doux. Та бүхэнд Америкийн нэгдсэн улсын баруун эрэг дээр болж өнгөрсөн Монголын соёлын өдрүүдийн талаар зураг нэвтрүүлэг үзүүлэхэд таатай байна. За Монголын соёлын өдрүүдийг Калифорни их сургууль болон Станфорд их сургууль хамтран зохион байгуулсан байгаа. За энэ нэвтрүүлгүүдийг бидний өсөлтөөр Манц студийн Калифорни мужийн Манц студийн бэлтгэснээр бол та бүхэнд хүргэж байна. За энэ зураг нэвтрүүлгийн ээлж дугаараар бид нэр Калифорни их сургууль дээр болсон симпозиум мөн ер нь iHouse гэдэг Калифорни сургуулийн байгууллага дээр өнгөрүүлсэн Mongolia Cultural Day буюу Монголын соёлын өдрүүдийн талаар бэлтгэж байна. За энэ өдөрт бол бид нэр Монголын шашин судлал, Монголын соёл урлагийн судлал, Монголын төрслөх урлаг гэсэн ийм сэдвүүдээр хурлаа зохион байгуулсан байгаа. 2 секцээр бүрдсэн хурал байгаа. За энэ хурлыг бол Калифорни их сургуулийн Зүүн Азийн судлалын хүрээлэнгийн Mongolia програмаас зохион байгуулж бэлтгэсэн байгаа. Ингээд энэ хуралд оролцсон Америкийн нэгдсэн улсын эрдэмтэд Монголоос хүрэлцэн ирсэн манай хүндэт зочид бүгдээр хамтраад орчин үеийн Монголын соёл урлагийн талаарх асуудлуудыг авч хэлэлцсэн ийм эрдэм чиглэлийн хурал болсон юм байгаа юм. Тэгэхээр энэ та бүхэн энэ хурлын бичлэгийг тавтаа хүлээж аваарай. Мөн түнчлэн энэ хурлын дараа мөн энэ хурлын үеэр бид нэр БР-ийн холбоотой хамтарч БР-ийн монголчуудын холбоо биднэрт дэмжлэг үзүүлж шагаан холбооны тоглолт, шагааг танилцуулсан үзүүлбэр, мөн үзэсгэлэн худалдаа эдгээр зохион байгуулж ер нь Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа бас монголчуудын хэдвэгтэй оролцсон бас та бүхэнд дуулахад таатай байна. Тийм учраас энэ өдөр маань маш өргөн үрээтэй зөвхөн Монголоос хүрэлцэн ирсэн үзэгчид мөн Монголоос хүрэлцэн ирсэн урлаг соёлын хүмүүс оролцоо зогсоогүй бас Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа манай их монголчууд их идэвхтэй оролцсноор бол манай энэ арга хэмжээ их өргөн үрээтэй болсон шүү. Мөн энэ арга хэмжээнд Америкийн нэгдсэн улсын суугаа элчин сайдын яамны ерөнхий консул Батулга нээлттэйгээ нээлттэй хийсэн байгаа. Тийм учраас энэ албан ёсны нээлт болон Монголын соёлын өдөр Калифорни дахь сургууль дахь Монголын соёлын өдөр тэгээд хамгийн сүүлд нь бол мэргэжлийн тогоочийг оролцуулсан оюун гэрэл тогоочийг оролцуулсан Монголын хоолоор бас үйлчилсэн энэ арга хэмжээ болсон байгаа. Ер нь манай хоол бол та бүхэн мэдж байгаа өрмөц хоол байдаг. Тэр бүхэн бол энэ Калифорниэд амьдардаг хүмүүс бол бас тэр бүхэн сайн мэддэггүй. Ялангуяа Berkeley сургуулиудын талаар ямар ч мэдлэг байдаггүй байсан бол анхудаа бид нэр Mongolian dinner буюу Монголын сэдвтэй тийм хоол зохион байгуулад тэгээд Монголын бууз, хуушур тэгээд янз бүрийн десертний тийм евэн, бов, борцог, хайлмаг гэл бүх талын үйлчлэгийг бол 500 гаруй хүмүүсийн хоолны бүх бэлтгэлийг оюун гэрэл маань ганцаараа туслахуудаа бэлтгэж хийсэн байгаа. Тэгээд энэ бас арга хэмжээг та бүхэн бас энэ бичлэгээр дамжуулан хүлээж аваарай. Ингээд дараагийн нэвтрүүлгээр та бүхэндээ дахин уулзна гэж найдаж байна. Ингээд нэвтрүүлгээ та бүхэн хүлээж авна уу?
18 дугаар зууны дунд үеэр Калифорнид алт олборлтын эд оргил үе байлаа. Америкийн өнцөг булан бүрээс аз жаргалаа хаагчид Калифорнид ирснээр Калифорни мужи бүрэлдэн эхэлсэн гэдэг. Тэр үеийн мужийн хэдийн төлөвлөгчид Калифорни их сургуулийг үүсгэн байгуулах нь алтнаас жилийн хөрөнгө оруулалт болно хэмээн хүсэж байлаа. Ингээд 20 жилийн дараагаар Окланд хотын хувийн Калифорни коллеж, мөн газар тариалан уул уурхай механикийн урлагийн коллежууд ар араасаа бий болсон байна. Мужийн захиргаанаас сургуулиудад оруулах төсөв байхгүй байсан тул хоёр сургуулийн захиргаа сургуулиудаа нэгтгэн 1868 оны 3 дугаар сарын 23-нд их сургууль болгосон байна. Ийхүү Калифорни сургууль Беркли үүсэн бий болсон бөгөөд өдгөө дэлхийд урдаа барьдаг сургуулиудын нэг болж чаджээ. Берклигийн сургууль нь эрдэм шинжилгээ судалгаа болон дадлагын сургууль бөгөөд 350-аас дээш мэргэжлийн хичээлийн програмтай. Төгсөгчдөөс нь 20 Нобелийн шагналууд төрөн гарсан байна. Берклийн сургуулийн инженер, нийгмийн шинжилгээ ухаанууд, урлаг, хүмүүнлэгийн ухааны салбарууд нь улсын хэмжээнд маш нэр хүндтэй ажээ. Америкийн ихтэй сургуулийн эрдмийн зөвлөлийн судалгаагаар Берклигийн сургууль төгсөгчдийн програм нь улстай хамгийн дээгүүрт ордог бөгөөд үүнд докторийн зэрэгээрээ эхний 5-т ордог байна. Түүнчлэн Берклийн сургуулийн 52 програмаас 48 нь эхний 10-т багтдаг ажээ. Калифорни мужи бичиг баримтгүй хууль бусаар амьдардаг дунд сургуулаа Америкт үргэсэн хүүхдүүдэд Калифорни сургуульд эндхийн иргэний жишгээр хөнгөлтөө сурах боломжийг олгосон нэг сургуулиудын нэг юм. Сүүлийн үед Монгол улс дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа нэгэн зэрэгцээ Берклийн сургуулийн анхаарлыг бас зүйсээр татах болсон. Манай орноос албан ёсоор багш оюутан солилцооны програм болон зочин багш мөн түнчлэн Монголын соёл заншлыг дэлгэх зорилгоор Берклигийн Зүүн Азийн хүрээлэнгээс удаа дараа арга хэмжээ зохион байгуулж байсан байна. Энэ удаагийн арга хэмжээнд хамгийн том арга хэмжээ болж байгаа юм байна. Сайн байцгаана хүмүүст үзэгчдээ. Бид Калифорни сургууль дээр хүрэлцэн ирээд байна. Berkeley Калифорни сургууль дээр өнөөдрөөс эхлээд Монголын соёлын өдрүүдийн арга хэмжээ эхэлж байна. Particularly, I would like to thank Director Martin Brennan and Program Director Liliane and the Center for Buddhist Studies here at the University of California, Berkeley. And I'll turn the floor over to a representative of the Center for Buddhist Studies in just a moment. I'd also like to say that the overall program Mongolian Harmony is a Stanford and Berkeley collaboration. Америкийн баруун эрэг Калифорни мужид Монголын соёлын өдрүүд 2011 оны 2 дугаар сарын 2-оос 13-ыг дуустал Америкт төдийгүй дэлхийд нэрээд өрсгсөн Stanford-ийн их сургуулийн хөгжмийн тэнхимийн санаачлагаар жил бүр уламжлал болон зохиогдож ирсэн Stanford-ийн Пан Азийн хөгжмийн фестивалийн хүрээнд 7 дахь жилдээ Монгол гэсэн тодотголтойгоор Берклийн их сургуулийн Зүүн Азийн хүрээлэндээ хамтран зохион байгуулсан амжилттай болж өнгөрснийг та бүхэн мэдэж байгаа билээ. Stanford болон Berkeley сургууль дээр болсон Монголын орчин үеийн соёл урлаг сэдвт эрдэм шинжилгээний баг хуралд Монголоос өргөдөн ирсэн зочид төлөөлөгчдөөс гадна Монголыг судалдаг Америк эрдэмтэд олон сонирхолтой сэдвийг хөндлөн илтгэл тавилаа. Монгол орны түүх соёл урлагийн ариун их өв баялагийг сурталчилсан Монгол орны соёл урлагийн хэлийн чандад таниулж мэдүүлэхэд нэг чухал ач холбогдолтой хэрэг боллоо. Калифорни сургуулийн Зүүн Азийн тэнхим Зүүн Өмнөд Азийн улс орнуудын соёл урлаг, дөрслөх урлаг зэрэг үндэсний соёлын талаар олон орныг онцолж авч үздэг билээ. Энэ удаагийн арга хэмжээнд Монголыг судлах тэрчлэн Монгол орны урлаг соёлын талаар олонний анхаарлыг хандуулахад чухал ач холбогдол бүхий арга хэмжээ боллоо хэмээн үзэж байна. He studied at Sarajay Monastery in India, in South India, for 16 years. Ингээд Америк нэгдсэн улсад анх удаа баруун эрэг дээр зохион байгуулж байгаа хоёр сургуулийн хамтарсан үйл ажиллагаа өнөөдрөөс эхэлж байгааг одоо та бүхэн танилцуулъя. Калифорни сургууль дээр өнөөдрөөс одоо 2 сарын 2-ны одоо битүүний өдөр Монголоос одоо маш олон уран бүтээлчид, Монголоос одоо эрдэмтэд хүрэлцэн ирээд мөн Америкийн нэгдсэн улсад амьдардаг, мөн Монголын талаар судалгаа хийдэг бас эрдэмтэд хамтраад Зүүн Азийн судлалын хүрээлэнгээс зохион байгуулж Монголын соёлын өдрүүдийн одоо нээлттэй ажиллагаа хийх гэж байна. Ингээд өнөөдөр чухам юу болох вэ гэхээр Калифорни сургуулийн International House гэдэг одоо байгууллага дээр Монголын судалгааны талаар эрдэм шинжилгээний хурал болно. За энэ хурлыг бол ерөнхийдөө Зүүн Азийн судлалын хүрээлэнгээс зохион байгуулж байгаа. Тэгээд ерөнхийдөө хоёр гол сэдвээр бол энэ хурлыг бол явуулна. Нэгдүгээрт бол бүдийн шашны өнөөгийн байдал, энэ дээр бол манай одоо энэ Bay Area баруун эрэг дээр одоо төвөө ажиллаулж байгаа Дамчаа Базар багш илтгэл тавьж Монголын бүдийн шашны одоо бүдийн шашин хөгжсөн одоо Монголд одоо хөгжиж байгаа түүхийн талаар бол Заваад амьдангийн одоо судруудаас ишил татаж одоо яриагаа одоо бид нар толиулна. Монголын соёлын өдрүүдэд зохион байгуулж байгаа
Berkeley-ийн сургууль, Stanford-ийн сургуулийн эрдэмтэн багш нар түүний дотор одоо Монгол судлаач нар өнөөдрийн энэ хүү соёлын өдөрт оролцохоор ирсэн их Монгол орноос нь урьдын ирсэн урьдын зүтгэлтэн соёлын одоо зохиолч, ажилч нар өмнө оролцохоор ирсэн сонирхол та бүхэн чин сэтгэлээс баярлалаа. I would like to greet everyone today, and I would like to express my gratitude to UC Berkeley and Stanford University for organizing this event on Mongolian culture and art. I would also like to express gratitude and greetings to those participants who came from Mongolia, those important, prominent cultural workers, poets and musicians from Mongolia. And I would also like to extend greetings to people who come to participate in this event from local areas. Thank you and welcome. За тэгээд өнөөдрийн Монголын соёл урлагч шашны сэдвт эдэмшлийн гурван дээр миний явах энэ ихтгэл маань Монгол их Монгол орны бүхэн шашинд илэрсэн түүх болон буддизмд орсон хууль нэмэр сэдвтэй бэлтгэл явуулна. So today my talk will be about history of Mongolian Buddhism and contribution of Mongolian practitioners in practice of Buddhism. За эдгүүгээ соёл 500 гаруй жилийн Дохин багшгүй миний сургаалд болон миний шашин умраас сумууд дэлгэрийн түүнийг айлцсан байлаа. Ийм бүтгэний айлцнаар дундад Афганистан, Пакистан, Индийг, Баалга, Төв, Монгол, Япон, Солонгос зэрэг орнуудад бүхэн хэлсэн юм. 2,500 years before Common Era, this Buddhism religion started to gain its origins, and from there it spread to Afghanistan, to Central Asia, and to East Asia. Бүхэн шашны гол урсгал бол их хөлөгний сургаал номнод эрдэм соёлын өв сан хадгалан хөгжүүлж ирсэн орнууд Төвд Монгол хоёр юм. And among those places who reserved and preserved through centuries the Dharma is Tibet and Mongolia. Монгол орны бүхэн шашин үүсэж хөгжсөн түүхэн зохиолуудыг сүм хам ишвэлж заваадамдан дарамдаалаа цэмэр бүс зэрэг эрдэмтэн мэрэгдүүд төвд хэлээр төрөж байсан юм. Заваадамдан гавжийн их сурвалж бичгүүдээс үүдэн Монгол орны бүхэн шашныг түүхэн хөгжлийг 3 үед хуваад юм. Нэгдүгээр төрөв үеийн дэлгэр, дунд үеийн дэлгэр, шинэ үеийн дэлгэр гэж 3 байна. So among those the history of Mongolian Buddhism in Mongolia was recorded in the works of several Mongolian scholars, such as Sumhamba Ishwalchir, Zawadanding, Dharamdala, Timberbush. And according to the early 20th century text by Zawadanding, history of Mongolian Buddhism is divided into chronologically into 3 periods. За тэгээд Дамжаа Базар багшийн илтгэлээс гадна бол бас Монголын буддийн шашны тухай одоо судалгаа хийж байгаа профессор Весна Wallace багш Санта Барбарагийн их сургуулиас хүрэлцэн ирж илтгэл тавьж байгаа. Мөн Торонтогийн их сургуульд докторийн зэрэгээ одоо хамгаалах гэж байгаа. Matthew King гэж заваад амьдгийн намтрыг судалж байгаа энэ эрдэмтэн хүн бас хурж ирж бас Монголын буддийн шашны талаар яриагаа хийнэ. Мөн одоо миний би одоо Монголын буддийн шашны урлагийн талаар бас энэ хуралд оролцож илтгэл тавих гэж байгаа. За энэ хурлын одоо 2 дугаар хэсэгт бол Монголын орчин цагийн соёл урлаг гэсэн нэртэй ийм 2 дугаар хэсэг байгаа. Энэ 2 дугаар хэсэгтэр бол ерөнхийдөө Монголоос хүрэлцэн ирсэн манай одоо шаруугай, төрийн саярхалт хөгжмийн зохиол шаруугай, хөгжмийн одоо урлагийн талаар мөн Монголын яруу найраг уран зохиолын талаар манай нэрт яруу найрагч Минд Оёгой, мөн Станфордын сургууль дээр үзлэнгээ гаргаж байгаа залуу уран бүтээлчдийн одоо маш бас нэр хүндтэй гарч ирж байгаа соёл урлагийн сургуулийн багш инх тайван бас Монголын дөрслөг урлагийн боловсролын талаар энэ хуралд одоо бас илтгэл тавина. Ингээд
Энэ хурал бол ерөнхийдөө Монголын соёл судлалыг ер нь маш голлсон ийм арга холбогдолтой хурал болох юм аа. Энэ дээр бол зөвхөн одоо Berkeley сургуулийн хамт олон хүрэлцэн ирэхээс гадна оюутан залуучууд мөн одоо багш нар профессорууд хүрэлцэн ирэхээс гадна бас энд амьдарч байгаа Америкийн нэгдсэн улсад одоо амьдран төрж байгаа бас монголчууд нэлээд хүрэлцэн ирнэ гэж ингэж найдаж байна. Санта Барбарагийн сургуулийн шашин судлалын тэнхимийн профессор Vesna Wallace Монголын эртний буддын шашны зохиолыг монгол хэл рүү эртний санскрит хэлнээс болон хожим төвд хэлнээс орчуулж байсан талаар сонирхолтой илтгэлийг тавилаа. Thinking how wonderful it would be if these teachings permanently remain in the world. He's not to seek profit and fame through his translation, and he's to examine the meanings of words with a clear mind. But if he translates the word of the true Dharma merely for the sake of livelihood, he will inappropriately deliver the Dharma to others. Likewise, if there is something the translator doesn't know, he's to seek help from the learned, disregarding their social status. But if he does not seek help from others, out of pride or prejudice, he will inaccurately Сайн, миний бөмбөдөө сайн уу? Тэгэлгүй яах вэ миний хөө? Эмээ нь юу захих вэ? За миний хөө, эмээ нь ааруулыг нь хурдхан явуулнаа. За хөө хоёулаа хөө компаниараа явуулъя байц. 7 компани дэргэдэх хоёулаа хүү компани олон улсын шуудан илгээмжийн агаарын болон газрын үйлчилгээг Америкийн нэгдсэн улсын баруун эрэг Сан Франциско, Бэй Ариа, Сакраменто орчмын монголчуудаа санал болгож байна. Бид газрын ачаа, агаарын ачааг Америк Монголын хооронд таны хүссэн цагт хүссэн газарт нь хүргэх болно. Манай компани Монгол руу машин ачих болон бусад барааг овор хэмжээ жин хараалцахгүйгээр хүргэхээс гадна таны хэрэгцээтэй зарим бүтээгдэхүүнийг худалдаалж байна. Бидэнтэй харилцах хаяг 510 326 0670 Монголд 9908 07 34 9903 9010 hoyulahoo@yahoo.com хаягаар бидэнтэй харилцаарай. Хоёулаа компани таны найдвартай түнш. Shorter, versified, melodious sounding of the auspicious Dharma conch, and the larger 450 folio golden annals, which we've heard about already today. Торонтогийн сургуулийн профессор Matthew King Монголын улс төр урлагт төвдийн шашны урсгалд хэрхэн нөлөө үзүүлсэн тухай түүний хөгжил Монголын шашны нөлөө зэрэг талаар сонирхолтой илтгэл тавилаа. Has had become common in Mongolian historiography by the time. Zawadong periodized Mongol conversion to Buddhism to 3 distinct disseminations, which we've already heard, so skip over that. But for the purposes of this panel, I will pay attention only to his appropriation of Tibetan materials in his formulation of these 3 periods. But I should say that elsewhere, Zawadong's histories creatively engaged with Mongolian materials, Borjigin clan histories, Uyghur Buddhist cells, Chinese records, and even at times the work of Russian archaeologists and French museums. Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад байгаа элчин сайдын яамны зөвлөх консулын хэлцээний дарга Батуулга Монгол улсын төрөөс баримталж буй соёлын бодлогын шинжилэл болон тулгамдсан асуудлын талаар илтгэл тавилаа. Culture, arts, sports, and information acceded to relevant treaties, establishing and promoting direct ties between similar organizations, encouraging the exchange of scholars, teachers, creative workers, representatives of media and sportsmen, taking part in international cultural and art and sport events, and organizing such measures as a country the key to success. Only a limited chance to travel himself. Мөн Берклигийн сургуулийн профессор Зүүн Азийн тэнхимийн Монгол хөтөлбөрийн судлаач мэрэгжилтэн урлаг судлаач Уран Чимэг өөрийн судалгааны хүрэндх Монголын буддын шашны хөгжил 19-р зууны Монголын урлаг болон мөн манай нэрт зураач олонний дунд Марсан шарав нэрээрээ нэрт гарсан түүний бүтээл болох Монголын нэг өдөр бүтээлийн талаар дэлгэрэнгүй тайлбарлан илтгэл тавилаа.
ordinary people's lives in a manner similar to the Qing production of Miao albums. In the Mongolian case, however, the other did not constitute frontier people of other ethnic origins. No other Mongol ethnic groups beyond the half are secular population. How then this symbolic map reflect the rulers' strategies for nation-state politics? The two east-west movements of a family relocation and the marriage converge at the central point of Lama, whose position in the middle of composition suggests that the life of movement and reproduction culminates in the Lama's ritual. Here he is invited to mourn with the family over the dead, eloquently reminding viewers of the Buddhist concept of impermanence and the illusion of life with skulls and human bones scattered in front of the ritual space. Only one of these two paintings survives today and shows various events and activities in one composition. Using variable perspective and bird's eye view, Sharov separately arranges numerous scenes of daily routine on the large composition. Divided by hills, each scene presents a self-contained familiar event of daily life of Mongolian nomads: chopping trees, harvesting, hunting, moving a gear, wood, getting married. First time on Earth, standing on the roof of his palace from the sky. Remembering correctly, and then besides this particular version of the story, the one that says уншдаг одоо энэ сүм хийдийн дотоод зохион байгуулалт энэ хоц сэдвэрүүд нэгэн бол тэгж төвж өгөөг гэсэн. Өндөр гигийн зам одоо яг 16-аас 20-р зууны үед Монголын шинэ үеийн хэлбэр гэдгээр we're now going to move on to an ethnomusicological discussion of this combination of folkloric and modern composition. And to lead us through this will be Peter Marsh, who is an assistant professor of music at Cal State East Bay. It's a pleasure for me to be here and to share the stage with Dr. Mintoyo and Dr. Sharov, who I've respected for many years. And it's just a great thrill of mine to be here. Калифорник сургуулийн профессор Пир Марш Монголын морин хөөрхөөмийн талаар өөрийн судалгааг оролцуулан маш сонирхолтой илтгэлийг тавилаа. Тэрээр Монголд хэд хэдэн удаа зочилж байхдаа мөн хөдөө орнуудгаар тэр дундаа Ховд аймгийн алдарт хөмөс Сэнг Доржгойтой уулзаж байсан тухайга мөн түүний хөмөлөх агуу авиасыг бишрэн тэрээр Пан Азийн энэ удаагийн фестивалд уран оролцуулсан билээ. Монголын ардын урлаг, угсаатны урлаг түүний ялгаа онцлогийн талаар дэлгэрэнгүй тайлбарлан жишээ авч сонирхолтой лекцийг уншлаа. But by and large, these biases have been lost in the past decades, and today people use these terms as a category to define these two kinds of musics that are still out there. When we were there, his neighbor came in to visit and brought his ikel, his fiddle. The guy loves to smoke. He's 90-some years old and he still climbs those mountains with his animals. He's still herding. Okay? He's 92, 93 years old when we visited him. And he's still kicking it, you know, just out there doing stuff, coming by. He brought his fiddle for his friend and neighbor to tune and play some tunes for everybody. Play some tunes for us. So the neighbor is trying to tune it now, and he's having all kinds of troubles because it's such an old instrument. Yes, it is. Tonight in the folk performance, you can hear the musicians performing gallops on their fiddle. Dun, dig it on, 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 dig it on. Or neighing, like what a horse neighs, imitating a horse neigh, woo, on the fiddle itself. Okay? This is because these are things that are part of the herders' everyday lives. So this is another thing that connects the music to their everyday lives and makes it relevant to them. Now I want to turn to this video here of Singadorj, who we were out with him traveling around visiting herders and music. We took a stop here and he says, I'd like to sing a song for you, a Kumi song. And this is what he said before he went up there. He says, a long time ago I was walking in Doltin Song, which is a nearby county, in a dry river gorge where there were enormous rocks. At the time, a tune came to my heart
and I would like to sing it for you in this very memorable place. Here they brought in the instrument maker from Moscow, who was trained in Italy to make violins, brought in to teach them how to make better horsehead fiddles, better in the sense of more European style. See the rise of professionalism in Mongolia as well. The separation of the performer and the audience. You didn't see this in the folk world, in the world of the tent, where everything is really intermixed. Here you have a really profound separation between the performers and the audiences, both physically and also symbolically as well, like in their dress and how they work, how they sit, and what they do, in their jobs as well, and their location. No longer are we sitting in no longer can we really identify the location. Монголын соёл урлагийн сургуулийн багш зураач Их Тайван Монголын дүрслэх урлагийн сургуулийн хөгжлийн талаар илтгэл тавилаа. Монголын дүрслэх урлаг хадан дээрх сүг зургаас эхлээд маш эртний уламжлалт түүхтэй билээ. Монгол дүрслэх урлагийн сургуулийн хөгжил нь дэлхийн хөгжилтэй харьцуулахад 65 жилийн түүхтэй хэмээн тэрээр илтгэлтэй дурдлаа. 1990 онд Монголд ажилласан хувьсгал анх удаа ялснаар дүрслэх урлаг Монголд чөлөөтэй хөгжих боломж нэгдэж, улмаар 1992 онд дүрслэх урлагийн коллеж байгуулагдсан, 1996 онд дээд сургуулийн хэмжээнд хүртэл хөгжин, одоогийн байдлаар бакалаврын зэргийг олгодог хэмжээнд хүрчээ. Just simple teacher to student art classes, but in mid-1930s they started making it more official and founded the first art school in Mongolia. За артын засаг ялсны дараагаар тухайн үеийн зөв толгойд улсын зураач урчууд ирж Монголын хэсэг залуучууд шиг зургийн бүлгэн байгуулсан. 1960-аас 70-аад оны үед бол энэ ирсэн зураачдууд яг социализмын үеийн давлгаан байсан. Жоохон хаагдмал байсан. Тухайн үед бас өөрийнхөө хүсэл зорилгоор өөрсдөө хийж жоохон хаалттай юм. За тэдний шавнар дараагийн ээлжинд одоо 70-аад он 80-аад оны үеэр Оросын Албаны улс болон Герман, Чех, Болгариудад төгсөж ирж энэ нь бол 1980-аад оны үе маш их орноор төгсөж иржсэн тийм үе. За яг энэ үеэр бол 1980 оны сүүлээр социализм ерөнхийдөө дуусч одоо арчлал гарахын өмнөх үед манай дүрслэх урлагийн энэ олон төгсөж ирсэн хүмүүс бол эргэлт хийсэн одоо тухайн үеийн сэргэлт болжсэн. Тэр үед одоо абстракцийн зам, авангард бүх төрлийн өрсөлдөөр зэрэг хөгжиж ирсэн. So the next, so to say, generation of artists who started going to other countries than Soviet Union. So, for example, they went to Germany, to Czechoslovakia, and other countries, and they came back around 1980s, which is the second wave in the cultural life of Mongolia. And this was more widespread and more diverse population among artists. Executive Director and Vice President of the Mongolian Cultural Foundation, which he became president of actually in 1994. He's also the president of the Mongolian Pen Club, so it's interesting to note that this literary organization is active and helping Mongolia. Монголын соёл яруу найргийн академийн ерөнхийлөгч яруу найрагч Минд Оё эрт дээр үеэс монголчууд өөрийнхөө хайртай морины толгойг бэлэгшэн морин хуурандаа сэлдэг жаншилтай байжээ. Хэрэв та морин хууртай хүнээс морин хуурынхын түүхийг асуувал хүн бүр нэгэн түүхийг өгүүлнэ. Хэмээн тэрээр ардын уламжлалт морин хуурын үүсэл хөгжил онцлогийн талаар монголчуудын морин хуурын гүн ухаан гэсэн сэдвээр сонирхолтой лекц уншлаа. This is a famous horse. Which one is people still sing songs about this horse?
those horses' images are directly transferred into this horse head, corrupted. Тэгээ та бүхэн тэрмээс болсон баг морин хоорын үүсэлтэй холбоотой хөхөн амжилтын домог гэж бай. Тэр хөхөн амжилтууд өөрийнхөө одоо хамгийн сайн морийг өгдөг хөтөн энэ өөрийнхөө морины тухай өөрөөж хоорын тэргүүн дээр сийдээд морин хоор үсэн гэдэг юм домогтой. Өнөөдрийн одоо энэ алдартай морин хоорчдаас хоордож байгаа хоорынх нь тэргүүн дээр энэ ямар морины одоо тэргүүний хийсэн юм бэ гэх юм бол олон хоорчд ямар нэгэн одоо хүүхдээ бочтой морины тухай юм. Яагаад гэвэл ийм боломжтой бий болсон. Энэ номыг татхаар энэ сум газраас энэ царвал газрыг бэлэгдэн хуурын тэргүүн бол тэнгэрийг бэлэгдэн. Морин хуурын аялгуу нь газраас аялгуу номыг татхад дуу аялгуу тэнгэр лөө нисэж байгаа зохиомжтой аж. Монгол морин хуурын толгой дах хоёр талын чих нь морин хуурын жигүүр далавчийг бэлэгддэг байна. Тиймээс морин хуурын толгой буюу морин хуур нь газраас дүүрсэж байгаа дуу аялгууг тэнгэр лөө хүргэж байгаа нисдэг хүлэг юм хэмээн сонирхолтой илтгэлийг оруулж тавилаа. Эргэж босож ирж байгаа ийм дуу аялгууны битүүийн одоо асаршгүй юм тойрог гэдэг. So морин хуур Монголын одоо төрийн ёслолоос эхлээд айл болгоны одоо гэрт байдаг. Ингээд морин хуур монголчуудын хүн хаан, язгуур соёл, олон жил зам бол бүх зүйлийг одоо өөрийнхөө нэг бүтээлийн зохиомжтой шингээсэн юм. Is a native folk music with European styles. Member of the Silk Road Ensemble, he's written 3 symphonies, 4 ballets, 8 concertos for folk instruments with symphony orchestra, 23 soundtracks for films, 200 songs, 23 romances, and numerous children's songs. His music for folk instruments has been performed worldwide. So let's welcome Shara. This is a four-set fiddle played. Монголын соёлын өдрүүдийн онцлог буюу тодтгол болсон Stanford-ийн сургууль дээрх Пан Азийн 7 дахь удаагийн Stanford-ийн хөгжмийн фестивалийн концертын нэг гол хэсэг болох Монгол улсаас өргөдөн ирж уран бүтээлээ төлөвлөж байгаа манай төрийн сойрхолт хөгжмийн зохиолч Шарвбайн Зөөрдийн орон балетын 2 дугаар үзэгдэл мөн симфони оркестр зориулж бичсэн морин хуурын концертын бүтээлүүд байлаа. Монголын хөгжмийн урлаг үүсэл хөгжил гадаад оронд хэрхэн танигдж ирсэн болон дэлхийн нийтэд Монголын соёл урлаг хэрхэн дүүцэж байгаа болон Монгол орны дэлхийд давтагдшгүй хөгжмийн урлагийн төрөл болох морин хуур, уртын дууг дахин тодтогоод өөрийн уран бүтээлийн онцлог туурвах арга барил, Монголын ардын урлаг, орчин үеийн урлагийн уялдаа хөгжил гэсэн олон талын асуудлыг хөндсөн сонирхолтой сайхан илтгэлийг тавьж үзэгч сонирхчдын асуултанд хариуллаа. Монголчууд зөвхөн сэрэг дайны явдлаар хүчрэх болсон биш. Ерөөсөө угаасаа сэтгэлгээ тэгээд энд хөгжижсэн урлаг бүх зүйлээрээ хүчрэх болж чадсан. In the 13th century, during the Genghis Khan era, we became Монголын урлаг руу нэмж орсон нэг том давлгаа бол Монголын бурхан шашин 3 дахь удаага Монгол хөгжихдээ өөрийнхөө шашны хөгжим маш том давлгааг дагуулж орж ирсэн. One of the new wave came into Mongolian history and culture starting from the 14th century, as you know that Mongolian Buddhism came into
Mongolia for the third time was that it brought its own music and culture together with into Mongolia. 3인 бүжгээс эхлээд шашны одоо янз бүрийн үйл ажиллагааны зан үйлийн энэ хөгжмүүд бол монголчуудын сэтгэхүй урлагийн сэтгэлгээнд гүн улмөр байсан. Өөр гаднаас одоо ямар нэгэн хөгжмийн урлагийн хувьд гаднаас ямар нэгэн нөлөө 20 дугаар зууны ихийг хүртэл ерөөсөө орж ирж байна. Би түрүү хэлсэн би Монголын одоо шинэ үеийн хөгжмийн урлагийн 2 дугаар үеийн төлөөлөгч гэж хэлсэн. Миний дөрөвчийн хүмүүс тухайн хэлхиймэл бидний багш нар одоо тэр Европын хөгжмийн соёлоос сурч тэдний одоо дуур яаж тэдэнтэй ажилласан симфони music гэж тэмүүлж анхны дуур симфонуудыг зохиосон. When I mentioned to you like chronological like dates of the Mongolian music development or like modern Mongolian music development, I told you that like I'm representing. Айгуулгаар өөрийн гэсэн одоо олон мянган жилийн турш монголчуудын бүтээсэн тэр зүйлийг өөрийнхөө онцгой тусгаж өгөх зашгүй шаардлагатай байна. Миний хувьд бол энэ олон уран бүтээлүүдтэй энэ одоо бодлогын үүднээс энэ зорилгын үүднээс хийсэн маа. Тамара адын дөрөс библиотек ажим тэм байгуул шүлгийн чихад жисоо манай Монгол улс түрүүн дээрс 13 дугаар зууны үед олон улсыг жишээ нь Батхан гэхэд Европ Оросын одоо нутаг дэвсгэрийн ихэнхийг эзэлж 200 жил суусан. Ховдаагаас эхлээд Хятад 100 жил болсон. Гэхдээ бидний тэр бүтээсэн урлаг хоорондоо бие биедээ нөлөөлж байсан мэдээж. Гэхдээ одоо Монголоос өөр газар уртын дуу байхгүй. Миний хамгийн гол гайхаад байгаа юм Япон уртын дуу гэж жижигэр эсрэг хэлбэрийн уртын дуу байна. Өөр газар уртын дуу байхгүй. Тэгэхээр тухайн үедээ нөлөөлж байсан гэсэн олон зуун жилийн дараа энэ нөлөөл уцаар арилдаг тал байдаг юм шиг байна. Энийг бол. So in my opinion, as you all know that there is no other place in the world which has traditional like long song. As you know. Америк дахь Монгол оюутан залуусын Монгол улсаа гэсэн нэрэн дор байгуулагдсан төрийн бас байгууллага Америкийн баруун эрэгт байгуулагдаад удаагүй байна. Эдгээр оюутан залуусын маань бид Монголын ирээдүйн уран дор Үйтэнгийн Монгол оюутан залуучуудаа нэгтгэн өсвөр үеийнхэн болон оюутан залуусаа дэмжих зорилгоор мөн тэдний мэдлэг боловсралтай ирээдүйн боловсон хүчин болгоход нь дэмжлэг үзүүлэх хүсэлтэй. Нэг гол зорилго нь за бид сурах Тэтгэлэг буюу сүүлийн үеийн сургуулийн бүх мэдээллээр хангах болно. Бидний алсын хараа хүсэл эрмэлзэлтэй залуустайгаа тогтмол харилцаатай байж Америкийн бусад мужид суугаа оюутан залуусын холбоо болон байгууллагуудыг бидэнтэй хамтран ажиллахыг хүргэж байна. Оюутан залуус маань Монгол улсын ирээдүйн боловсон хүчин мөн. Бид Монголын ирээдүйн боловсон хүчин. Та бидний тухай тодорхой мэдээлэл авах болон хамтран ажиллах сонирхолтой бол дараах хуудасаар зочлоорой. Байгуулагчтай холбоотой Монгол хоолыг энэ Берклигийн их сургуулийн кафетерт өнөөдөр өргөнөөр ингээд илгэн тавьсан байгаа. Тэгээд энэ програмд оролцож байгаа монголчуудаас гадна мөн энэ сургуулийн оюутнууд, багш нар бүгдээрээ одоо Монгол хоолыг өнөөдөр эзэцгээж байгаа юм байна. Ингээд цөмөрө Монгол хоол хүмүүс хэрхэн сонирхож, хэрхэн таалагсныг цөмөрө одоо сонсцгоё. We have food today for it's Mongolian Culture Day, and then you absolutely have Mongolian some food in there. Yeah, I want to try everything, and I hope it's good, but it looks and smells awesome.
Do you have an idea what kind of food Mongolia has? Looks as though there's much beef and rice, so not that many vegetables. So I guess, well, since they were on horses and traveling around, they did not have that many crops. Yeah, I don't know really anything about it, but I'm really excited to try the food. It looks really good. How much do you know about Mongolia? Very little. I know I could point it out on a map, but that's about it. How much do you know about Mongolia? Not much, just horses, I don't know, goat's milk or cheese. Okay, sure, I will. Happy New Year. Yeah, I love the rice. I like the dumplings. I haven't tried the soup yet, but I'm pretty excited about it. So, I actually don't know too much about Mongolia, no. We actually got invited by our friend to eat here tonight, so this is actually our first time eating at iHouse too. So it's just like yeah, it's the dumplings were kind of similar to Chinese dumplings, I think. I don't know, maybe more than the average American, but not too much. I studied abroad in Beijing, so I know people who are from Mongolia there, but I've never been to Mongolia, so yeah, I know about the Mongols and I like the amount of non-veg in this, and it's pretty good. It's pretty spicy, and it's something that I can easily relate to because I come from India, and it's something that I relate to. Have you tried the soup yet? No, not really. Yeah, I'll do that. How much do you know about Mongolia? Not a lot. Yeah. No, very little. Genghis Khan was from there. Yeah, that's what we know. Like we know about the Mongols because they had like a pretty big influence on the history of the world in the 12th century. And I guess just a little bit about the nomadic culture, but not so much about the cities. And that's it, not very much. So what if they put the menu as every once a week or something in a cafeteria? Would you buy it? I like. Thing is, I don't eat much meat, so maybe not. But I really enjoy the salads and I like the dessert. So I'll be pretty excited. Yeah. Би өнөөдөр амар азтай баяртай байна. Яг гэвэл энэ том их сургууль дээр урилгын хүлээж аваад 1 динер хийлээ. Тийм. Тэгээд одоо энэ хоол идсэн хүмүүс хүн болгон надад амар баяр хүргээд талархал хийлсэн. Тэр оюутнуудаас нэлээд асуулт асуулаа. Монгол хоол хэр дуртай байна гэдгсэн. Бүгдээр будаатай хуурганд их дуртай байсан. Яа. Будаатай би өнөөдөр будаатай хуурга бууз, баншт, маш ногоотой шил, бинтэ, тэгээ нийслэл салат, байцан салат, тэгээ цагаан хоол идэх хүмүүс зориулж брэсэ, сүтэ будаа. Ийм хоолуудыг хийсэн. It was excellent. That was very good. I like your dumplings and your soup. How much do you know about Mongolia? Very little. That's why I came to the seminar. Nothing. What's the capital? Ulaanbaatar. Yeah, I know. It's in all the crossword puzzles, but... Have you tried Mongolian food before? I think I have. It was very spicy, but maybe this isn't the same. I'm looking forward to the concert. That's why I'm here. Oh, okay. Yeah. So which one do you think? Which one is familiar, or you have tried, or what do you think? It looks like momos. Oh, okay. The food's really great. Yeah. North of China. Yeah. That's about it. So far, which part of the food do you like? The fried bread's really delicious. Yeah. It's actually my first time trying Mongolian food, and I like it. Which one is your favorite one as far as today? Well, I like the rice. I just got here and I tried the rice, and it looks good. I really liked the dumplings. They were really good. Yeah. Je ne sais pas si l'âne est de plus blonde, mais de plus belle, il n'en est pas pour.